6 42 лото амжилт ололт 2025. 2025 онд 642 үндэсний лото нь зөвхөн амжилт бүтээлээр дүүрэн байснаар төдийгүй түүхэнд бичигдсэн жил байлаа. Бид нийт 632 сая 150 мянган төгрөгийг давхардсан тоогоор 7839 азтанд олгосон байна. 6 орон таасан буюу джекпотын азтан тодорч нэг хүнд 480 сая төгрөгийн эзэн болох боломжийг олгосон нь Монгол улсын хэмжээнд анхдагч болсон юм. Түүнчлэн Монгол шуудан компанитай хамтын ажиллагааны хүрээнд Монгол улсын өнцөг булан бүрээс байр слын хараат байдлыг үгүй хийж цаг алдалгүй лото худалдан авч аз хямраа сорих шинэ боломжийг бий болгож чадсан нь 2025 оны онцлох үйл явдал амжилтуудын нэг гэдэгт итгэлтэй байна. Үүний зэрэгцээ бид Value Foundation ашигын бус сайн дурын байгууллагатай хамтран хэрэгжүүлсэн санаачилгын хүрээнд таны авсан тасалбар бүрээс тодорхой хувийг цуглуулж хүүхдүүдийн ирээдүйд зориулан хандивлалаа. Энэ нь бидний энэ оны бахархалтай ажлуудын нэг байв. 642 лото нь зөвхөн аз сорихоор хязгаарлагдахгүй. Нийгэмд эерэг нөлөө үзүүлэх, сайн үйлсийг дэмжих замаар бодит үнэ цэнийг бүтээхийг зорьдог. 642 үндэсний лотоны харилцагч та бүхэндээ аз дагуулж сайн сайхныг авчрах шинэ оны мэнд хүргэе.